За сайн мэцхан үзэгчтэй манай нэвтрүүлгийг хэлж байна. За бид цагаан сарын өмнөх нэгэн гэрхэм зочинтой ярилцах гэж байгаа. Ингээд товчхон төрс үзүүлье. Монгол улсын соёлын гаж зүтгэлтэй Монгол улсын одоо Монголын үндэсний бүхэн холбооны тэргүүн доктор Нямдорж байгаа манай зочин байна. Ингээд танд өнөөдрийн мэнийг дэвшүүлье. За баярлалаа дэвшүүлье. За тэгээд та бүхэн яриа бол ихсэн бэлэг дэмбэрэлтэй цаг үед болж байна. Одоо ингээд дахиад жил удахгүй хөлрөн одно нохоо жил гарна. Тэгээд монголчууд уламжлалт том баяраараа бөхөө барилдуулдаг, морой оролдуулдаг юм цаг уламжлалтай харагдсан. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн хэний асуулт гэж жоохон өөр өнцгөөс одоо юу гэдэг иргэн шил ба соёл гэж бас нэг их том байд юм байна. Тэгээд монголчууд одоо нүүдлийн соёлоор хэлж хардаг юм. Энийг том соёлын нэг бүх гэвэл та одоо мэдээж одоо хүлээн зөвшөөрнө. Тэгээд энэ талаар жоохон дэлгэрүүлэхгүй. За ер нь бол монголчуудын бүтээсэн өв соёлын дотор бол энэ 93 наадам Монгол хөх гэдэг бол их томд орно. За тэрний томд орж байгаагийн баталгаа нь бол энэ Монгол наадмыг бол ЮНЕСКОд одоо бие тус соёлын өвийн дэлхийн хамгаалтанд авсан. За хоёрдугаарт нь бол Монгол бүхийг бол одоо 6002 бүх барилдуулж генст Монголын түүхэнд анхудаа бүртгүүлсэн. Дараа нь 12000 морьтон бүртгүүлсэн гэх мэтээр ингэ явж байгаа. За ЮНЕСКО бүртгэн гэдэг бол ЮНЕСКО өөрөө ямар газар вөхөр манай дэлхий дээр энэ цэнхэр хэрэг дээр бий болсон өв соёлыг хамгаалах тэрийг бол одоо дэлхийн өмчөнд авч байгаа гэсэн үг. Тэгэхээр тийм юмд орж байгаа зүйл бол манай Монголоос бол одоо морь өөрхөө өмий уртын дуу ингээ бүх морь ингэж орж байгаа. Нэг зүйлийг тодруулъя. Дэлхийд дээр одоо бүхий спорт бол улс ормолгонд өөр байдаг. Хамрах хүрээний өөр байдаг. 6002 их болоод яг дээд амжилт уу? Энэ тэрнийг бүртгүүлэх юм нь өөр Монголд 2048 бүх барилдуулж. Одоо генсийн. За тийм ээ. Тэрнийг бид нар 2 дахин нугалж амжилт тогтооё гэж яагаад гэвэл бид нар чинь тэндээс амгаа олон бүхтэй газар шүү. Тэгээд одоо 4946 бүх барилдуулахаар зарлаад тэгээд ерөөсөн 6002 бүх цугласан бүх хөл барилдуулсан. За тэгээд тэрнийг одоо цаашаа 100000 ч болгож болох юм байлээ л дээ. Тэгээд тэр нь бол жоо хугацаанд шахагдаж байсан. Тэгэхээр үнэхээр бол одоо бол тэрийг одоо дэлхийд дэвтгэхэд бол хэцүү амжилт шүү дээ. Үндэсний бүхийн одоо энэ олон 6000 цуглуулна гэдэг бол одоо ингээд наадам болохоор сум болгоно бүх барилдаг, аймаг болгоно барилдаг, улсад барилдаг. Ер нь жилд хэдэн бүх барилдаг бол 30-40000 бүх. 30-40 мянга. Тий, одоо энэ улсад бол 500-аас 1024 бүх барилдаг тоор. Аймагт 128-аас 256, сумд 64-аас 128 бүх барилт хуультай. Тэгээд дээд талаар нь авах юм бол 40000, дундуур авах юм бол 30000 гаруй. Тийм ээ. Тэгэхээр энэ бол их том тоо юм тий. Энэ Монголд л одоо байх. Өөр Монголд байна манайд. Тийм. Өөр Монголч ингэж барилдаж чадахгүй. Ягаад гэвэл ийм наадам гэж нэгдсэн сум болгонд хошуу болгонд хийхгүй байхгүй. Зүгээр тухайн одоо нөгөө тухайн хөшөөний баяр энэ төр гэж тэгж ээлжилж болдог л. Тэгэхээр Монгол хөл бол нэг талаасаа спорт, нөгөө талаасаа үндэсний хэмжээний одоо юу гэж хэлэх вэ чинь баяр, цэнгэл, наадам, спорт. Тийм. Ерөнхийдөө бол Монгол хөл бол спортоос дээгүүр зүйл гэж бид нар томьёолно. Спорт гэдэг бол нэг нөгөөгөө ялахын төлөө өөрийн ур чадварыг үзүүлж байгаа юм тулаанчтай. Тэрэнд бол ялахтай нь холбоотойгоор бол хүлээн зөвшөөрөгддөг тодорхой ёс бус, ёс суртахууны харш баймаар үйлдэлүүд агуулгачдаг байхгүй. Монгол үгээр нь байхгүй. Хамгийн энгийн жишээг би олон ярина л да. Авраг гүнтэй амны хөхт барилж байгаад аврагын толгоор магнаар ингэж гараар дүүлэхээр болигд. Тэр бойл энэ төр тэгж болохгүй гэсэн дөрөн байдаг. Тэр нь юу вөхөр тэр өндөр дээд зэрэглэлийн хүнтэй тэрний аманд очиж байгаа хүн бол хүндэтгэлтэй харилцах ёстой. Гэтэл ойлонд нэг зорилго багш. Нэг нь нөгөө хаях зорилго нь бол спортын зорилго. Тэгтэл тийм зүйлээ хадгалж байгаараа спортоос дээгүүр зүйлээ гэж. Ёс суртахууны үнцэнтэй. Тий ёс суртахуун нь одоо тэр жудаг гэж ярина л да Монгол хөл бол тэр жудаг гэж юм аа. Тэр тэнцэл гэдэг юмтайгаа цуг аваа явж байгаа. Бүх юм нь өөрмөц. Жишээлх юм бол засуул гэж юм байгаа шүү дээ. Засуулч бол одоо дэлхийд тийм засуул гэдэг юм байхгүй. Нэг талаас наруур шүүгч, нөгөө талаас хаар дасгалжуулагч. Тэгээд тэр дасгалжуулагч шүүгч хоёрыг нэгтгэсэн ийм ухаан дэлхийд байхгүй л. Тэр зөвхөн Монголд. Тэгэхээр үнэхээр Монгол хөхд бол монголчуудын алдаж гэж болохгүй маш олон одоо үнэт зүйлс бол агуулгач. Мориндж байгаа юм байна.
хаач ялгаагүй, баян үлгийч ялгаагүй, доромч ялгаагүй, өмнө хөвч ялгаагүй дандаа наадам болно бүх байлд. Тий. Бүхгээр одоо бүхгээр төсөөлөхөд магадгүй одоо зарим хүмүүс одоо яхаараа бүхээрэлдэг гэж асууж магадгүй. Тий. Ягаад заавал барилдах хэрэгтэй гэж боддог. Гэхдээ ер нь бол 93 наадам цэргийн 3 эрдэмээс гаралтай гэж үзэж байгаа. Зөвхөн одоо яг энэ юмыг гүйцэд ойлгохын тулд би урьдчилаад нэг зүйлийг олон том ойлгох хэрэгтэй юм байл. Монгол бүх гэдэг чинь Монгол морь, Монгол сур гэдэг чинь өөрийн шинжлэх ухааны судлагдсан байгаа юм байл. Тийм учраас бид нар одоо 93 наадмын энэ 3 төрлийн хүний хөгжилд үзүүлэх нөлөөллийн судалгаа гэдэг ийм судалгааг засгийн тохиромжоор хийж байгаа. Өөрөөр хэлэх юм бол барилдаад байгаа хүнд 3 чиглэлд нөлөөлнө. Барилдаад байгаа хүнд бие яаж хөгждөг, оюун санаа яаж хөгждөг, сэтгэлийн боловсролч байна. Хүмүүжил, дотоод ари үсэл яаж бий болд юм бэ гэдэг ийм 3 чиглэлд бүх юу өгöd байгаа, морь юу өгöd байгаа, сур юу өгöd байгаа гэдэг ийм чиглэлийн судалгаа юм л та. Тэгээд ингээд одоо үзэхэр чинь тэр судалгааны хүрээнд л 93 наадам бол цэргийн 3 эрдэмээс гаралтай байна гэхээр нөгөө цэргийн 3 эрдэм нь Чингис хааны Монголыг дэлхийд одоо таниулсан тэр 3 зүйлс тааруулдаг, намнадаг одоо тэгээд хүчээр зорддог тий. Барилдаанаас өмнө тэр чинь гардан тулааны нэг зүйл байжсэн ба шүү дээ. Тэгээд бол тэр холж мордороо бол дэлхийд таарсан. Тэгээд тэрнээс үүссэн учраас тэр 3 нийлжиж Монгол хүн гэдэг, Монгол улс гэдэг тийм зүйлийг дэлхийд харуулж байгаа. Монголд орж байгаа жуулчдын 70% наадмаар юу үзэх гэж тэр 3-ыг үзэх гэж байна. Тэр 3-ын нэг нь байхгүй бол Монгол улсын тусгаар тогтнол харагдахгүй. Монгол улсын бүрэн эрхт байдал харагдахгүй. Монгол хүн харагдахгүй. Нэмдэрч жоох уршаа юу байла. Энэ яг 90-ад оноос хойш одоо бид нар мэдхий. Одоо миний үеч гэдэг юм уу. Баг багтаа сумын наадам үздэг байсан. Тэгэхээр 1900-аад оны ихээр 19-р зууны сүүлээр Монгол үндэсний бүхээр ямар хэмжээнд байсан бэ? Бас үндэсний хэмжээний том үзүүлэлт байсан уу? Байлгүй. Одоо даншиг наадам гэж хэлж байхгүй тэр үеэр чинь даншиг наадам 10 засгийн наадам гэж хэлжсэн. 1900 оны одоо эхний бүх гэдэг юм уу 1800 оны төгсгөлийн бүх чинь намхаа аваргал усан жам баавар эднэр шүү дээ. Тэгээд тэн чинь бол одоо хэдийгээр манжийн дарлал байсан боловч энэ уулаан тактикчаал богд хан уул хинти хан уул хоёрыг тактик 10 засгийн наадам гэж улсын хэмжээний наадам цол болгоод. Тэгээд богдод мандал өргөдөг даншиг наадам гэж юм 2 том наадамтай. Тэгээд одоо 1036 2030 барилдаг 2000-аас дотох шүүх барилдсан юм наадамд болж ирсэн байхгүй. Энээс урших бичиг баримтыг харахад одоо 15 дугаар 100, 12 дугаар 100 гэхээр юу ярих вэ? Яг нь ер нь бол тэр үед бол бүх байждаг судалгаагаар тогтогдож ч одоо Чингис хааны цаасан дөрвөлтэй өгсөн тийм ээ. Тийм Чингис хааны нууц тогтоомж байна шүү дээ. Бүх бүрий бүх бэлгүүдээ гэсэн. Тэр хоёр хоорондоо барилдаад бие биенийхээ одоо ууцыг хуглаад ингэж гэж. Тэгэхээр тэрний ч бол манай Батэрд навраг маш сайн тайлбарласан юм байна. Нэг хоёр бүх Чингис хаан ягаад хоёр бүхийг ноцолдуулаад нэгнийгээ дараад авахар эзэн лөө харсан хялав хийв тэр нь ягүтэх гэсэн үг гэж. Тэгэхээр тэрнийг бол хоёр бүх барилдаад бие биенийгээ алдаг байж гэсэн ойлголт биш байна гэж. Тэр бол угаасаа тухайн хүний шийтгэлийг онохдоо тийм хэлбэрээр оноодог одоогийн шиг буу зэрсгээр буудаад алчдаг байсан гэж ингэж байгаа. Тэгэхээр тэрнээс өмнө л одоо тэр 93 наадам гэдэг зүйл бол нэлээд эрт үүссэн байна. Ер нь зүгээр бүх яаж үүссэн бэ гэхээр магадлалууд ярьдаг одоо тийм шинжлэх ухааны тайлбарууд байна л да. Жишээлбэл энэ хүний сүрэг адгуусан амтны сүрэг хоёр чинь нэг тэмцдэг үе байлаа шүү дээ. Ямар ч зэвсэггүй. Тэгэхээр одоо эдлэгийн сургах алж идэв шүү дээ. Нүх ухаад тэрлэг унгааж ингээ алж идэв. Тэгээд тэр зэрлэг амтан хүмүүс чинь тэр зэрлэг юмуус хөөгдөд ингээ гүйцэгдээд мөргүүлээд гიშгүүлээд ингээд унаж өгөхөд тэгин. Тэгэхэд зарим нь бол хичнээн гიშгүүлсэн ч гэсэн амьд байж идэг. Цаага тэмцдэг. Тийм боцоогоо тэмцдэг. Зарим нь бол тэндээ нас бардаг шүү дээ. Тэгэхээр тэр гიშгүүлээд үлдэж байгаа хүнээ бат бөх гүн гэд нэрлээд байхгүй. Тэр утгаар бүх гэдэг нэр үүсчээ гэж. Тийм ээ. Тэгэхээр маш одоо баг хүний үүслийн төвхтэй холбоотой. Угаасаа өөрөө гүч үзэх юм чинь хүний амьдрал. За энэ агуу уламжлалыг бид нар аваад иржээ. Түүхээс уламжлалаас орчноосоо тэгээ одоо өнөөдөр 20 дугаар 100, 21 дугаар 100 гарлаа. Тэгээ одоо хүмүүсийн амьдралын хэм маяг өөрчлөгдөж байна. Мэдээллийн технологи өөрчлөгдөж байна. Дэлхийн спорт бас өөрчлөгдөж байна. Яг энэ Монгол өх одоо цаашд үлдэх баталгааг та яаж харж байна ирээдүг? Монгол бүх бол яг ба ер нь үлдэх юм бол тэр ард түмний сэтгэлдээ л байж байгаа үлддэг юм байл. Монгол өхийг устгах гэсэн өөрчлөх гэсэн оролдлогууд нэлээд хийгдсэн шүү дээ. Бүр одоо 50 гэд онд хүртэл одоогийн энэ зарчмын өөрчлөө засуулгуу болгоод тэгээд одоо энэ амлуулдгүй нэг хоцрогцоор байна гэдэг оноолтоор сунлаагаар барилдуулдаг ийм аргууд хэрэгэлсэн. Ерөөсөө явахгүй. Ямар ч тэр үед бүх байж л гэсэн. Жишээл манжийн дарлаад 200 гаруй жил болоход бол Монгол өх барилдаж л байсан байхгүй.
Одоо социализм үегээл одоо их хоцрогдол моторгдол. Одоо нэг нэгдэлтэй холбооны баяр гээл те малчтын баяр гэж яхад байж байсан байхгүй. Тэгэхээр эн чинь Монгол хүн байгаа үед байх юм байл. Яг л тэр генэндээ сууна гэж нэг юм байна шүү. Жишээл өнөөдөр Монгол хүнийг бол бүгдийг ногоойдуулдаг болгочихно гэд чадахгүй шүү дээ. Махын ураач чадахгүй тэгвэл Монгол хүндээс оршихгүй. Тийм зүйлийн нэг нь бол Монгол хүн. Мундаг дархлаа юм те. Мундаг том дархлаа. Одоо жишээ байдэн шүү дээ. Монгол хоёр жоохон хүүхдээ одоо танай телевизээр явж шүү дээ. Шууд авцар барилдах шууд өрддөг гэж байгаа. Хоёр одоо юу ч мэдэхгүй 2 3 настай барилдах ямар ч ойлголтгүй ойлголтгүй хүүхдийг барилдахаар өөрөө Японы хүүхдүүд бол өрхийг сар зааж сурч яана гэж байна шүү дээ. Тэгэхээр тэр чинь нэг өрхийг тий. Тэр чинь нэг дайчин баатарлаг тулаан чар төмний тэр ген шингээд үлдсэн нэг юм байгаа юм байна. Тэгээд амьдарч байгаа одоо за үндэсний бүхний холбоо бол би одоо Батулга ерөнхийлөгч юу хэлчихв. За энэ юу гэж одоо юу гэж Монголд одоо бүх юм цагтаа эхэлдэг нэг төрлийн бос байгуулга байна. Тэр бол Монголын үндэсний бүхний холбоо юм аа. Бүхий барилд яг цагтаа эхэлдэг. Бүгд одоо шудруугаар явагддаг. Ийм зохион байгуулалттай болчлаа гэж. Энэ юу хэзээс эхэлсэн бэ? Бүхий холбоо байгуулснаас хойш өмнө ийм жай байв. Хойш байлг байх. Тун сүүлийн үед олон жилийн хөдөлмөрийн үр дүн байхгүй юу? Түүнээс энэ чинь Монгол хөгч өөрөө байгуулахгүй. Эзэнгүү. Спортын байгууллага хамжиллага болоод одоо тодорхой баяраар нэг барилдуулдаг эсвэл гадны зочин ирэхээр барилдаж үзүүлдэг. Бараг албан хүчээр тийм ээ? Тий үзүүлдэг. Барилдаг бүхийн тоон 32-оос хэтэрдэг юм байсан шүү дээ. 90 онд Монголын үндэсний бүхий холбоо бие даасан байгууллагатай болсон. Бид нар байгуулсан. Тэгээ одоо 28 жил болж байна. Энэ 28 жилд Монгол бүхэд 50-60 шин зүйл хийсэн байдаг. Тэр одоо өөрөө ч асууж байгаа 90 оноос хойш Монгол бүхэд урд өмнө байгаагүй 50-60 шин зүйл Монгол бүхэд бий болохгүй. За тэр болгоны үр дүнд бол өөрөө чинь хэлж байгаа энэ асуудал яригдж байгаа юм л. Ерөнхийлөгч энийг уулзалт болгондоор хэлж ийлээ. Өөрөө ч хэлнэ гэсэн. Угаасаа ганц энэ ерөнхийлөгч шинэний урд талд их хурлын дарга байсан Зэнколд мөн одоо тэд нар чинь дарганаар учраас заавал төрийн ёслолд бүх төрөө ирнэ шүү дээ. Тэгэхээр нөгөө их хурл шигэн эрцэг хүлээгээ сууж их юм шиг ойлголттой ирээд байсан юм шиг байна. Тэгээ хэд хэдэн барилдаанд ирсэн чинь яг 13 цаг 58 минутанд бүх гарна шүү дээ. Тэр дарга ирсэн байна уу, ирээгүй байна уу? Том орцохгүй юу тийм ээ? Зарим орцохгүй байсан ч хамаагүй тэгэл тэр хамаагүй. Тэр чинь нөгөө урьдчилаа бүртчихэж байгаа юм л да тий. Тэгэхээр тэр чинь өөрөө болвол нэг талаас бол энэ олон жилийн ажлын үр дүн. Нөгөө талаас манай бөхчүүлийн нөгөө Монгол чухал өв соёлын тээгч бөгөөд тэр нэг Монгол хүнд байх нэг жудаг чанар гэж өөрийнхөө өмнө хариуцлага ухамсарлаж байна. Нийх их ухамсарлаж байгаа гэж хэлэхгүй байна шүү дээ. Ерөнхийдөө тэр бүх болж төрсэн хүнд байж байгаа бүх ухаан гэж юм байгаа. Юмд ерөнхий зөв талд нь хандж чаддаг тийм бүх хүн болгонд байна. Ямар гоё юм те. Тэр утгаараа л ойн чинь би 2 цагт эхлэх ёстой байна гэж тавьж байгаа шаардлагыг өөрөө нь тэр цаад агуулгаар нь хүлээг авчих чадна. Ер нь бол журамд их захирагдмал улс байдаг. Би одоо 28 жил ажиллаа. Би бас их сургууль багш декан гэжсэн шүү дээ. Скетнүүтэй ажиллаж байсан, оюутнуудтай ажиллаж байсан. Тэгээ энэ хоёр салбарыг харьцуулаад үзэхээр бөхчүүд бол үнэхээр бүх гэдэг хүнд бол нэг Монгол юмаа тээж явдаг нь онцгой юмтай төрд юм байна. Гэхдээ та 50 60 гэлээ энэ 50 60 чинь уламжлалыг та сэргээвөө эсвэл цоошноор бодов? Тэр одоо жишээлх юм бол тэр чинь ингээл ярина л да. Шинэ жил та хийсэн гэлээ шүү дээ. Тийм үгүй. Бүхийн барилдаанд хийж байгаа шинэ жил биш. Ер нь агуулгаар нь тий. Жишээл Монголын үндэсний бүхий холбоо гэж байв уу? Байгаагүй. Монгол бүхий өргөө гэж байв уу? Байгаагүй. Одоо энэ бүхчүүдийн малгай залаа гэж байв уу? Байгаагүй. Дөрвөн уулын гişиг барилдаан гэж байв уу? Байгаагүй. Гэл ингээд яваад байхаар 50 60 жишээлх юм бол Монгол бүхэдийг хийх шинжил гэж байна шүү дээ. Дөрвийн давааг оноодгүй байсан оноолттой болгосон. Гар дарцах гэдэг 2 шинж зол бий болгосон. За тэгээ анжилтаар нэрдэг болсон. Энэ бол Монгол бүхэд шудраг байдал гэдгийг авчирсан. Та бол одоо Монголын үндэсний өв соёлыг бүхийг бол орчин үеийн менежментээр баяжуулсан гэж ойлгож болох уу? Тий одоо болох байх. Одоо өөрөө үгтэй. Тэгээ сүүлийн үед бол одоохон ингээл орчин үеийнхэн зэрэгцээд хөгжүүлээд яваа юм. Жишээлбэл өнгөрсөн жил хэд бид нар одоо сошиал фэйсбүүкээр бүртгэдэг боллоо шүү дээ. Барилдах бүх. Уучин бол яг өөрөө ирээд биеэрээ бүртгүүлээд цагаас өрсөөл ингээл явдаг гэсэн. Хоёр дэвшил. Орчин үеийн нэгдүгээрт бол орчин үеийн техникийн дэвшил байна тийм үү? Хоёрдугаарт нь бол үзэгч бол нэг өдрийн өмнө ямар бүхчүүд барилдах гэдгийг мэддэг болчихж байгаа. Хоёрдугаарт нь тухайн бүх бол хариуцлага чиж байгаа. Би урд өдөр нь 5 цагаас хаач шүү дээ. Тэгээд зарлж байгаа. Тэгэхээр би маргааш барилдана гэдгийг ард түмэнд хэлдэг болохоор дахиад нэг хариуцлагын дээшлээд явах жишээтэй. Орчин үед одоо бид камераар маргаантай барилдаан шүүдэг тийм зүйлийг энэ онд нэвтрүүлэх судалж байгаа. Ажиллаж ин ер нь одоо дуршилтууд хийгдэх. Тэгээд одоо
100-ны дэлгэр цагт одоо нүүдэлтийн соёл иргэншил бол наадмаа хэд чоног хийдэг. 3 хоногоор хойшлуулдаг, дахиад барилдаг. Ингээд өнөөгийн цаг хугацааны хүлээгээ болцсон шүү дээ. Болцсон. Тэгэл тэр ухаанд цаг хугацаатай болдог ч одоо хэдхэн жилийн өмнө 2002 оны л асуудал шүү дээ. Тэр цаг хугацаагаа барилжчихсан. 4 цаг барилцаа одоо авраг гарсан гэнэ. Тэр чинь бол одоо та нар сүүлийн үе мэдээд байгаа. Тэрнээс өмнө Р.Нямдорж авраг дэлгэр хааны муухай нор гэдэг бүх хоёр нэг өдөр барилдаад тавилцаад маргааш үдээс өмнө барилдаад 2 өдөр барилцсан гэсэн. Тэгээ нэг өдөр нэг хагас өдөр барилдаж салсан байх жишээ. Тэр нь бол яг бас тэр нийгмийн өөрлөн хүлээн зөвшөөрөх хязгаар байхгүй. Тухайн үед ч одоо яарах юм малаа 100 бэлжээд. За яг болохгүй маргааш дахиад наадах гээл тийм. Тэгэхээр өнөөдрөх юм цаг хугацаа ингээд мөнгө болцсон үе биш вэ шүү дээ. Өнөөдөр ч бол одоо 10 минут 5 минутаар хэмжигдээд шүү дээ. Тийм байна. Тэгээд одоо нэг бүх үеж зогсохыг бол хүлээх хэцүү учраас тий одоо тэр цаг хугацаатай болгоод байрц одоо сонгодог болгоод энэ яг л одоо нийгмийн шаардлагаар л хийгдээд байгаа. Тийм л юм. Тэгээ энийг одоо уламжлалыг зөрчиж байгаа зарим хүн ярихыг одоо яаж ойлгох вэ энийг? Тэрийг уламжлалыг зөрчсөн гэж гэлж болохгүй. Одоо жишээлбэл одоо тэгэхээр дахиад онол ярина шүү дээ. Одоо судлагдах учраас Монгол бүх гэдэг ойлголт өөрөө багтаамж барилдаа бүх дөрөм журам зохион байгуулах баг үзэгч гэсэн юм 5 зүйлийг багтааж иж Монгол бүх гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энд чинь субъект гэж за хүнийг ярьж байгаа бол бүх гэдэг чинь хүн байна тийм үү? Одоо тэнд ажиллаж байгаа жая гэдгийн баг ч юм уу зохиолж байгаа байгууллагын менежментийн баг ч хүн байна. Энэ үзэгч хүн байна. Тэгэхээр одоо бүхний барилдаан чинь яаж иж оршин тогтох вэ гэхээр энэ 3 субъектийн эрх ашигыг зэрэг хангаж иж оршин тогтно шүү дээ. Тэгэхээр тэгвэл одоо энэ цаг хугацаа тогтоохгүй үзэгчийн ачаал барилдаад ивэл энэ ч дутахгүй болно шүү дээ. Үзэгчээр яаж одоо жаал одоо дураараа барилд муужууд сунтлан барилд гаргалаа бүх үзэгт тараа явчлаа. Тэр хоёрт ямар нийгэмд ямар үүрэг байна тийм. Тэгэхээр ерөнхийдөө үзэгчгүй болох юм бол ямар ч спорт өөр алга болоод тайзны урлаг болж хувирна. Энэ бол дэлхийд батлагдсан зүйл шүү дээ. Тайзан дээр энэ 19-р зуунд нэг Монгол бүхт ийм байсан гэлэгч хүн үзүүлдэг юм болж хувирна. Тийм учраас энэ чинь тэр үзэгч одоо тэр хүнд зориулсан тэр шаардлагын үүднээс хийж байгаа. Гэхдээ Монгол бүхт хийсэн тэр барьц зүйл байна шүү дээ. Гадны юм авцраад наадсан зүйл биш шүү дээ. Өөрт нь байдаг барьцыг яг өнөөдөр өрсөлдөө ихсэн бэлтгэл сургууль жигдэрсэн биенээ мэддэг болсон үед барьж чадахгүй болохоор нь хайж болдог барьцыг бариулж байгаа болохоос сомоо шиг тойрог татчгаа тэрний дотроос түлхэн гаргыг тэгээ бас боломж олгож байгаа хоёулын соглоо өгч байгаа тийм. Тэгэлгүй яг алих нь хадсан байна. Тэр барь тэгэхэд хэрглэж байгаа шүү дээ шодлогч. Тэрнээс өмнө зөндөө өөрийнхөө одоо боломжоор өөрийнхөө эрч хүчээр барилдах цаг хугацаа олгож байгаа байхгүй. За тийм баха энийг бас хүмүүс сайн ойлгох хэрэгтэй. Ер нь л ойлгуулчих хэрэгтэй. Ер нь ойлгоно гэдгээс манайх энэ жил ойлголт зөв бол үйлдэл зөв гэдэг үрээтэй ажиллаж байгаа шүү дээ. Танах чинь жил болгоно өрөө байна уу? Тий одоо бид нар сүүлийн одоо 15 жил үрээтэй ажиллаж байна. Тэгээд нодно болуулаханд дайпунго Монгол хүн төлөө, урдны шинжлэх ухаанч Монгол хүн төлөө. Энэ жил ойлголт зөв бол үйлдэл зөв гэж. Одоо жишээл саяг ойлгох зөв байхаа гэж таагалж чинь. Тэр шиг ингээд ойлгоогүй юм зөндөө байжгаад ойлгоог болохоор хүн чинь дураараа юм бичсэн шүү дээ. Дураараа одоо худлаа юм бичиж байгаа. Тэгэхээр энэ ойлголт зөв бол үйлдэл зөв гэдэг үрээ бол ганц бүхэн холбооны биш. Жишээл бол танай байгуулгын тэрийн төрийн өөрийн үрээ баймаар байгаа байхгүй ч. Ойлголтгүй жаал бол судлаа юм яриад тэрэнд нь ойлголтгүй бага насны залуучууд татагдаад ойлгоогүй юм яриад ингээд бас нийгэм чи өөр ойлгомжтой. Наа чи чухал юм ярьж байна. Одоо баримт ярьж штэ тийм үү? Баримт мэдлэг тий. Ёс зүй тэгэлгүй яг ерөөсөө одоо тий. Одоо ингээд болж өгдөг бол очирлаад л яриад баймаар гоо бүх байгуулга. За чи ингэж яриад байна. Үнэн хэрэг дээр ийм байгаа юм а гэж яриад тэгээ энэс бол энэ гарах ойлголт нь бол зөв буруу болоо. Тэгээд нийгэм чи өөрөө зэвсчээд тохоо. Тийм юм байна л да. Тэгээд одоо энэ Монголын одоо ирээдүйн залуучуудад ирээдүйн эрчүүдэд үзүүлж байгаа нөлөө бас өндөр байх тий. Би бол бас өндөр байна. Ер нь бол Монгол хүүхэд одоо тэр судалгаанд л ярина да байхад. Монгол хүүхэд бол одоо өөрчлөшгүй максимум өгдөж байгаа. Жишээлбэл тэр зүйлүүд нь бол Монгол хүүхэд гэдгээд дэлхийн бус түүхээс ялгаад авч явж байгаа зүйлтэй. Тэрэн шиг Монгол хүүхэд бол Монгол хүүхийн барилдаанаар бол ард түмэн хүмүүжиж идэх байхгүй. Жишээлбэл би нэг тодорхой жишээ хэлье. Жишээлбэл одоо Монгол хүн жин харгалзахгүй барилж байгаа. Тэгж байгаа. Жин харгалзахгүйг бол өөрчлөгдөө. Энийг өөрчилж болохгүй. Энийг өөрчлөх юм бол Монгол амин сүнс алдчих байхгүй. Утгаалдах байх. Жин харгалзахгүй байхад баасан күүш бүх. Яагаад одоо 100-аар 200 килотэйш бүхийг хийж болоод байгаа юм бэ гэдэг чинь үндэстэнд энэ Монгол үндэстэнд ийм үзэгдэл бол салбар болгонд байж болно гэж. Чи хичнээн одоо жижиг үетэйч байсан. Би ярихгүй шүү дээ. Чи хичнээн зөрөгтэй мэгтэй бол хайж болно. Хайж болно гэдгийг жил оюун санаанд авчаач шүү дээ. Энэ хүн шинжлэх ухааны доктор болж байгаад надад бас тийм байх хэрэгтэй. Боломж байгаа гэсэн. Ийм үндэстний сургаж идэг Монгол хүүхэд маш их шүү дээ. Тийм учраас бид нар бол одоо эрэгтэй хүүхэд болгоныг Монгол хүүхээр барилдуулах ийм зорилтыг 2008 онд дэвшүүлээд энэ хүрээнд одоо
танай телевизээр явж байгаа энэ барилдаа үүссэн та нар маань одоо сүүлийн үеингээс тэр хамтран ажиллаж байгаа шүү дээ. Тэгэл одоо тэр бүгдийг бүх болох гэдэг юм биш. Тэр бүх гэдэг их мөрөн тэр хүнийг хүмүүжүүлдэг, хатуужуулдаг, сэтгэлийн боловсрол олгодог, оюун санааг нь хөгжүүлдэг тийм юм дундуур ингээд туулаа гаргах гэж байхгүй. Жишээлбэл та боддоо Миккен гэж ямар үйлдэл вэ? Хинтээ зөвлөхгүй гаргаж байгаа шийдвэр байхгүй. Тэгэхээр барилддаг хүн чинь шийдвэр гаргаж сурчдаг байхгүй. Унлаа хүүхд уйлж байна. Нэг нь баярлж байна тийм ээж хамаамиг очиж өгч байна. Өнөөдөр тэгж байгаа бол тэр чи хит гиснийхэн дараа ялж ялагдаа сурчиж байгаа. Ялж ялагдаа сурцсан эр хүн гэдэг чинь өрхийн тэргүүн байх нэг том шалгуур байхгүй. Тийм юмар нь л одоо Монгол бүхийг ойлгомоор байна. Түүнээс зүгээр одоо нэг барилдаа тэн дээр одоо нэгэн төрүүлдэг, шагнал авдаг гэдэг гэсэн утгаар биш байхгүй. Тийм учраас бүх хүний нийгмийн үүрэг юу юм бэ гэхээр Монгол бүхийн барилдааныг ард түмэндээ барилдаж үзүүлэх үүрэгтэй. Дээр нь Монгол бүхийн барилдаанд агуулгч байгаа сая миний ярьдаг шиг зүйлийг ард түмэнд үзүүлэх ийм үүрэгтэй. Үүрэгтэй. Яг бүхийн ойрын амжилт гэдэг бол хувийн зүйл. Тэр бол нийгмийн ач холбогдлол би энэ хоёрыг судалгаал яриад байна шүү дээ би. Яг одоо хүн 7 төрүүлээ гэдэг бол тэр хүнд өөрт нь болвол өндөр нэр хүнд ард түмний хүндлэл авчирч байгаа болохоос яг тэр хүн 7 төрүүлснээр нийгэмд саях шиг өгөөж өгдөг байхгүй. Улсын наад нь нэг хүн 10 төрүүлэх 10 хүн нэг төрүүлэхэд улсын наад болдгоороо болоод явна. Тэр дотор явагдаж байгаа тэр жуудаг тэр барилдааны гоё тэр байдлал бол тэр Монгол бүхийг авч яваа нийгмийн үүрэг нь байхгүй юм болчих үү. Магадгүй тэр ярианыг жоох ингээд хөнгөн тал руу юм гэдгийг шүүмжтэй талаа хандуулыг бол цол авсан бөхчүүд ингээд сум болгон ингээд одоо бэлгээ өгдөг тийм ээ. Бай шагналаа өгдөг, хүнддэгдэг, байр өгдөг. Энэ одоо ингээд яхаараа бөхчүүдийг ингэдэг зарим хүмүүс шүүмжилдэг. Тий. Тэрийг бол за чи өг гэхгүй байгаа шүү дээ. Тэр угаасаа тэр бүх гэдэг юм ингээд хүний сэтгэл зүрхэнд ингээд суудсан ба шүү дээ. Миний хэлээд бол генэнд байж байгаа учраас өөрийн ирэхгүй бахаргалт төрж шүү дээ. Тэр түүнээс тэрэнд энийг өгөөд өөрөө зураг даргаар яг гэж байхгүй. Энэнд энийг өгөхөр миний хоёр түн болох юм ба гэж байгаа юм байхгүй. Ерөөсөл тэр нэг генийн ингээд шахаал ингээд өгүүлж байгаа. Өөр тийм байна уу? Хөдөлмөрийн баатар болохоор хүн тэгээд бариад яваад байхгүй. Тэгэхээр тэр чинь үндэсний өв соёл одоо дэлхийн либерал одоо ингээд даяарчлагдж байгаа юм тохиолдолд улсууд явгаар ялгарх гэхээр одоо машин, хар зам, байшин барилгын өндөр намаар ялгарх болж штэ гар утсаар. Юугаар ялгарх гэхээр үндэсний өв соёлоор хүч чадал. Үндэсний өв соёл. Энэ Монгол улс юугаар ялгаад. Жишээлбэл Америкийн дарлалд Япон 300 жил байж байгаад гараад Америкийн онгоцууд одоо далайгаар ирж юм ачхад Япон улс хүчтэй гэдгийг харуулахын тулд Сомонороо будаа шуудаад будаа аваачиж онгоцон дор нэг хүнд шидүүлж одоо тэгж өөрснөө мэдрүүлсэн гэж түүхэнд байгаа шүү дээ. Тэгэхээр чи тэр үндэстний тэр нэг сомоо бөх гэдэг юм байна та тий. Сомоо бөх гэдэг юм нь одоо тэр онгоцыг мэдрүүлэхэд ганц юм нь байж таарсан ба шүү дээ. Тэгэхээр бол үнэхээр энэ өв соёл гэдэг юм бол үнэхээр хайрламар. Хүн болгонд хүртээлтэй ганц бүхий олвоно биш. Ганц ерөнхий сайдын асуудал биш юм байна л тийм байна. Соёлын өвөг тэн гэдэг бол хүнд асуудал тий. Тий. За ер нь бол бүх хүн төрн шүү дээ. Хов заяа байхгүй. Түүнээс бол дурын хүнийг барилдуулаад байхад улсад төрүүлдэг хүн болчих чадахгүй шүү дээ. Та одоо ингээд зүгээр энэ бүх бол нэг л 93 наадын нэг шүү дээ. Морь байна, сур байна. Одоо үндэстнүүдийн өөр одоо юу гэдэг монголчуудын хэв заншил байна, амьдралын хэв маяг. Тэгээ энэ бүхэн бол бас жоохон ондоошсон шүү дээ одоо бол. Одоо энийг авч үлдэхийн тулд төрийн бодлого дээр юу анхаарах хэрэгтэй гэдэг бодож байна. Одоо яг олон нийтийн байгууллага юм хийгээд явж байна. Боломж юм байна. Яг төрөөс бол дэмжлэг үзүүлэх ёстой. Жишээлх юм бол ерөнхийлөгчийн зарлиг байдیں۔ Энэ багийн ба үндэсний спортыг хөгжүүлэх тухай. Тэгээд одоо бас засгийн ерөнхий сайд засгийн газрын тогтоол байдیں۔ Зөв Монгол хүүхдэд төлөвшүүлэх ёстой гэдэг. Тэр яаж зөв Монгол хүүхдэд төлөвшөх юм бэ гэхээр тэр монголоор нь байлгаж байгаа юмыг л тэр хүүхдэд эзэмшүүлээд байгаа байхгүй юу? Одоо өнөөдөр жишээлбэл шүүмжил байна шүү дээ. Эрэгтэй хүүхдүүд одоо маш нарийнхан гуйтай солонгос залуучуудыг дуурайгаад тийм харамуутай компьютер хардаг тийм. Тэгэхээр тэрнээс авардаг юм чил энэ өв соёл байхгүй. Одоо жишээлбэл хүүхд болго одоо танай телевизээр гарч байгаа тэр хүүхдүүд биш. Өрөөндөг, бөхөө барилдаг. Тэгэл байх юм тийм. Тэгээд тэр дуулдаг. Одоо тэгээд тэр хураан татдаг юм уу? Тэр болгон ч нөгөө генд байгаа юм хөдөлгөөд байгаа байхгүй. Тэгж л яана. Гэхдээ Монголын заяаг зөвхөн нэг судалгаа байна лээ. Монголчууд одоо хэр эвдэрч байгаа юм бэ гэдэг судалгаагаар 90% эвдрэг байна гэж хэлсэн байлээ. Тэр бол их баяртай. Улам жилийн агуулх том юм дээр чи яаж алга болох вэ? Тийм том үндэстэн чи тийм амаргүй шүү дээ. 600 болцсон 100 мянган гадны хүн байхад устаагүй улс шүү дээ. Ойрын үед одоо ингээд бөхчүүдийн барилдааныг ингээд харахаар бол бас их тийм мэрэгжлийн тал руу яваад байна тийм үү? Ер нь мэрэгжлийн тал руу. Энэ одоо сайн тал уу муу тал уу? Ер нь бүх нийт амрах хэрэгтэй юу? Ерөнхийдөө бол
бүх нийтэд хамарна. Гэхдээ мэрэгжил ингээс бас үзэж болохгүй. Зүгээр бэлтгэлжилт бол мэрэгжлийн төвшөнд очсон байхгүй юу? Урд бол зүгээр жолоочхон тээвэр явж байгаа л гинтгээр л барьж байгаа тийм. Одоо усын тулгаа гэж маш сайхан бүх байлаа. Тээвэр хийж ирээл улсын барилдаг байлаа тийм. Одоо мөнгө медаль, гурил медаль аваа явчихдаг шүү дээ. Одоо бол тэр цаг нь өнгөрөөд өдөр болгон та бол энэ телевизийн захирлыг 7 хоног хийж шүү дээ. Тэр шиг бүх бол 7 хоног бэлтгэл хийж байгаа. Тэр утгаараа бол одоо тэдний хоорондын өрсөлдөөн бол маш өндөр түвшинд гарсан. Энэ нь бол мэрэгжлийн харагдана. Гэхдээ мэрэгжлийн спорт биш. Мэрэгжлийн спорт бол мөнгөөр үнэлэгдэх хэрэгтэй. Одоо нэг хүсч болохгүй юм байна л да. Одоо хүчээр хийж болох байх. Жишээлх юм бол 60000 мөх Гиннес бүртгүүлсэн Монголын хөгчүүдээс дэлхийн аваргын тэмцээнд очихоор хүн жингийн хөгчүүд байхгүй болчиход. Гэтэл манай зааланд барьж байгаа дандаа одоо 100-аас дээш жинтэй метр 80-аас илүү өндөр одоо өсөлттэй юм залуучууд байх. Эдгээр яаж дэлхийн спорт руу оруулах ийм хандлагатай та юу гэж тэр бол юу штэ. Тэр бол тэр холбооны менежмент мөн байгаа штэ. Яагаад Монгол бүх рүү хүмүүс шуурцсан байхээр 90 онд бидний хийсэн шинэ менежмент байхгүй юу? Жишээлбэл тэр Монгол бүхний нэр хүндийг өргөөд Монгол бүхийг дээдлэх үзэл гэдэг шинэ шатанд гаргаад 45-аас дээш насны хүүхдүүдэд цолны шиг зүйл олгоод барилж байгаа бай мөрөгийн нэмээд тэгээд тэр алдрын тэмдэглэдэг болгоод одоо таны яриад байгаа машин тэргөөгүүлдэг болгоод ингэж байна шүү дээ. Энд чинь нэг компани юм уу нэг хүн өгч байгаа юм биш үү? Цаад бодлого нь бол бидний хийсэн юмны үр дүн гараад байгаа юм л да хүн. Тим дайны менежмент хийж чадахгүй байхгүй. Тэрийг бол ер нь бид нар шууд хэлдэг. Бөгөөд тэрэнд бас дургу байгаа бусад холбооныхаа. Тэгээд бүхий энэ үндэсний бүхий холбоо баг ажиллаа сулруул тэгвэл бид нар л хүн ирнэ гэсэн юм шаардлага тавьж байгаа шүү. Тэр ч барай болохгүй. Тэр болохгүй. Тэрнээс давсан менежмент хийх боломж байгаа гэж манай данзаа их яриа шүү дээ. Өөрөө чөлөө төхөө холбооны удирдах зөвлөлд байсан. Жишээлбэл чөлөө төхөд жуудаа бөхөд бол илүү. За жуудаа бөх бол яг ерөнхийдөө бол дэлхийд их том явж ин л да. Айл том явж ил байна. Тэгэхдээ хүнд жиндээ бол илүү тийм менежмент сул байгаа тийм байна. И дэндүү одоо их гоё хөрс байна. Тий. Барилдах. Тийм шүү. Дурын хүүхдээ авчиад барилдвал жингийн бүх байна шүү дээ. Жингийн бүх бол Монголд. Одоо жишээ бол сумаа үстэй тий. Монголын зүгээр захын хөгтөч бол сумууд одоо ингээл амжилт гаргаад аваргуудын хөгтөч захын ч гэж болохгүй маа. Болохгүй тий. Ген байгаа тэнд. Ген олгох дандаа бөхчүүдийн ген явж байгаа юм тий. Тэгтэл ухаанд дэлхийд ноёрхдаг тийм нэг Чингис хааны юм байна шүү дээ. Зөвхөн одоо сумаадар биш шүү дээ. Оюун санаанд нар урдахаар Монголын хүүхдүүд гайхаал байна. Тэгэл спортын бүх төрөлд гарч шүү дээ. Тэгэхээр энэ чинь нэг том үндэсний хаялга байна. Тэр 1000 гаруй жилийн өмнө байж исэн хүний одоо хаялга байна. Дэлхийд гарахын тулд менежмент хэрэгтэй байна л гэж. Тий, ер нь тийм л юм шиг байлаа шүү дээ. Бүх байгууллага менежментлэг хийх хэрэгтэй юм шиг байлаа шүү дээ. Цагаан сар болно. Цагаан сарын бүх бол одоо гайхамшигтай хүлээдэг барилдаан. Тэгээд таны хувьд одоо ингээд энэ тасарсан бүх алга болчлоо гэдэг хүмүүсийн шүүмжил байдаг. Зүгээр жигдхэн болчлоо гэдэг. Энэ зүй тогтлоо эсвэл одоо юу л хоёр. Одоо энэ чи яг нөгөө тэр бэлтгэл гайглаас даяасан юм дарна. Бэлтгэлжилт урд чадвар гэдэг хоёр юмар барилддаг болчихгүй юу? Хуучин ч бол байглаас гин илүү заяасан төрүүлээд байсан байна. Олон төрүүлээ яваад байсан. Тэгэхээр энэ чинь нийгмийн өөрийн нийгмийн үр дагавар шүү дээ. Өнөөдөр боломжтой бэлтгийг хийгээд барилддаг бүхний давхаргыг бий болгож чадж байгаа нийгэм өөрөө. Тэрний л үр дүн байхгүй. Тэгэхээр энэ буруу юм байхгүй. Жишээлбэл тэгээд ингээ бэлтгэлтэй болоод дандаа том нь хаяад байдаг болчихж байгаа мөхөр гүв үсттэй. Баасан гүг зарцгийг одоо ямар барилж байгаа монголчууд мэдж байгаа үсттэй ч тийм ээ. Тэгээд болдгийг харуулад байна шүү дээ. Баасан гүч одоо тэр өвтөгч хувьд бол шинэ элемент үзүүлээд байна шүү дээ монгол хөлтөөр. Тийм байна. 30 жил үндэсний бүхий холбоо бол 30 жил болох гэж дараагийн жил 28 жил. Тэгээд энэ төрийн бус байгуулагч одоо Монголд хэдэн 3000 гаруй 4000 байна уу? 2000 гаруй л байсан. Ас мөлий ер нь 3000 төгсөж байгаа юм байна. Тэгээ энэ төрийн бус байгууллага гэдэг бас их одоо төрийн ачааллыг өөр дөр яваад хариуцлага хүлээдэг. Салбарын хөгжүүлгийн жишээ бол танай бүхий холбоо гэж хүмүүс их ярьдаг бас үнэн байх гэж бодож байгаа. Яг манайх бол жишээг үзүүлсэн байгууллага. Үндэ бол бид нар зүгээр бусад төрийн бус байгууллагуудтай төрд санаа авахлахаар юм эхэлж хийсэн байдаг. Жишээлбэл би тэр цолны гişг хэллээ л дээ. 45 нас хүрэхээр нь улсын цолтой өгөхөд сард тэр цол авсны төлөө та залуучтай сайхан барилдаж явлаа. Олон түмний байлгүй. Үлгэрлж явлаа тийм ээ. Тэрийг би бас гоё хэлээ шүү дээ. 70 настай хоёр хүүхэн бол одоо бие хагаараа ялгарахгүй. Тэгэхэд нэг нь цолны гişг аваад тэр бүхий малгай өмсч учраас тэр бол нөгөө 70 настай хөгшнөөс хавьгүй өндөр төвшөнд явж байгаа хүн гэдэг нь харагдана гэл ингээл хэлдэг. Тэгээ тэрнийг 2013 онд элэг ерөнхийлөгч энэ олимп дэлхийн аваргууд одоо медаль авсан амжилтад цалин тогтоосон шүү дээ амжилтаар. Тэрийг бид нэр 90 онд л хийсэн байхгүй. Тэгээд тэрнээс санаа аваад хийсэн гэж хэлж байгаа юм биш. Тэгвэл тэр сэтгэлгээ бид нарт 20 гаруй жилийн өмнө төрсөн байна.
Одоо шилэн данс гэл одоо хамгийн модны байгаа биз. Бид нар 12 жилийн өмнөөс эхлээд тухайн сарынхаа одоо орлого, зарлагын кассийн тайлан, харилцагын данстай цуг гэвдээд бүгдүүд үзэгч тараачдаг болсон. Одоо шилэн данс гэж тэрийг л хэлээд байгаа шүү дээ хэдэн дэгээр голоо. Монгол улсын соёлын өвдөг, энийг хамгаалагч ажиллаж байгаа хүний хувьд одоо ингээд соёл иргэншлийн хувьд учирж байгаа бэрхшээлийг тоочвол их л олон юм байгаа. Тэр онцолж хэлвэл юу байх вэ? Гэхдээ одоо би ч бүхэн ирээдүй гэдэг юм уу? Одоо залуучуудын хүмүүжлэх үү, биеийн тамирын спортын чадвар их үү, олон юм байгаа хэл та. Тийм яг зүгээр ер нь бол хүн мэдээллийнхэн хэрээр бол хөгжин, уруудан тэр хоёр талын нөлөөт. Ер нь бүх процесс сайн хоёр талтай юм байна. Одоо жишээлбэл энэ интернет орчин гэдэг бол үнэхээр мэдээллийг цаг тухайд авч байгаа сайн талтай боловч үнэхээр муу мэдээлэл тарааж байгаа бас муу талтай байна тийм ээ. Тэгэхээр энэ өөрөө оршин байгаа нь бол одоо гэглэхэр бол зөкстэй бодиттой бол зөкстэй бол боддог зөкстэй учраас оршин байгаа. Тийм учраас энэ нь таарсан иргэншил, энэ нь таарсан одоо хөгжил, хүний хөгжил явагдана л да. Энэ лав энэ хүнийг устгачихгүй. Хүнийг устгачихгүй бол хүн оршин байна. Хүн оршил тэр дотор Монгол гэдэг үндэстэй оршин байж чадна. Баярлалаа. Тэгээд оюун сарны дархлаатай бахархах зүйлтэй байна гайхамшиг. Бүгдүүд яхахгүй монголчуудын бахархал ингээд цагаан сарын уламжлал барилдаа эхлэх гэж ерөнхийд нь одоо ингээд дахиад жил дуусах өдрүүд үргэлжилж байна. Хожил арах чинь та манай үзэгчдэд бүгдүүдээ одоо юу гэдэг бүх сонирхч таандж юу хэлэх бол за ер нь телевиз үзэгчдийн судалгаагаар бол Монголд хамгийн олон хүн үздэг спорт бол үндэсний хөгжим хөлөө бөмбөг биш, сагсан бөмбөг биш. Үндэсний спортын судалгаа байна. Тэгэхээр одоо танай телевизийг олон хүн үзэж байгаа, бүхийг олон хүн үзэж байгаа. Танайх бол хүү гарах юм бол заавал барилдуулаарай гэж хүсмээр байна. Ягаад гэвэл танай хүү заавал бүх албагүй. Тэр бүх гэдэг хүнийг хөгжүүлдэг тэр дундуур туулаад гарах ёстой. Зодог шуудаг өмсөөр туг тойроод үдсэн эрэгтэй хүн тэгж үзээгүй эрэгтэй хүнээс хамаагүй өөр сэтгэлийн боловсралтай байна. Тэгэхээр хүү төрүүл сайхан барилдуулаарай. За та хогд төрж байгаа бол зодог шуудаг сайхан ойдог, бүх сайхан үздэг, нөхрөө сайхан хүндэлдэг хүн болгож хүмүүжүүлээрэй. За энэ мэтийн одоо нэг гэрийн доторх амьдралаас Монголын нийгэм хамаарна. Тийм учраас танайгт зөв хүү, зөв охин өсгөл та энэ өв соёлыг л хүүхдүүдэд эзэмшүүлээрэй гэж ингэж хэлээ да. Тэгээ сайхан шинэлээрэй. Ирэх хон та бүхэнд бол аз жаргал өдөр болгон хүсэлчин биелсэн сайхан жил болтугай гэж ерөөё. За их баярлалаа танд ингээд манай хөтөлбөрөөр орсон баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө. Баяр та үзэгчдээ.